Үзэгч та бүхний амгланг айлтгая. За бид өмнөх нэвтрүүлгээс хойш үзэгч та бүхнээс олон зөвлөл хүлээж авлаа. Тухайлах юм бол Улаанбаатар хотын иргэн Лувсан Дэлэг, Дунд Гуйн, Батцогт, Дархан хотны 10 жилийн 15 дугаар сургуулийн 8-ын байнгын хамт олноос мөн Улаанбаатарын Алтан Цогц, Налаахын Эрдэнэчимэг, Ховдын Сэлэн, Төв аймгийн Замбал, Сэлэнгийн Оролт, Алтайн Байлаа гих мэтийн газар бүрээс олон арван захидлыг хүлээж авлаа. Энэ захидлд Монгол бичгийн хичээл явуулж байгаад баярласнаа, баяр талархах лаан илэрхийлж, мөн бидний явуулж байгаа хичээлийн талаар өөрсдийнхөө санал хүсэлтээ бичсэн байна. Энэ та бүхний захидлд бичсэн зүйлсийг бид хичээл заах явцдаа анхаарч үзэн. Ингээд захидлд ирүүлсэн та бүхэнд шин сэтгэлээсээ талархаж байгааг илэрхийлье. За бид өнөөдрийнхөө хичээлээр өмнөх хичээлд бид ДТ үсгийн тухай үзсэн. Одоо ДТ үсгэн үгэнд оруулж, өгүүлбэр холбож, баттахлын хичээл үзэх юм аа. За хичээлээ эхлэх юм өмнө хичээлийнхаа даалгаврыг өмнөх хичээлийн даалгаврыг та бүхэн тулгаж хараарай. Өмнөх хичээлийн даалгавар бол олон түмэн үннийг магадлал өгсөн өгүүлбэрийг монгол бичгээр бичих ёстой байсан. Кириллээр та бүхэнд бичиж өгсөн. За гэрийнхаа даалгаврыг энэ самбарт бичсэнтэй тулгаж хараарай. О лан ту мэ ин олон түмэн үнэн ийг. За энэ заахын тийлгэлийн дагуур ганц ий байгаа юм. Гийгүүлэгчээр төгссөн үгэнд залгадаг заахын тийлгэлийн хэлбэр гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Өмнөх хичээлүүдээр энэ дүрмийг бол заасан үннийг гэж дуудана. Ма энэ гурван шүд урдтай хоёр цагтай бол үгийн дунд орсон га гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Ингээ мага энэ гидс дороо шүдтэй гидс бол үгийн дунд орсон дэвсгэрэлж орсон дэ. Өөрөөр хэлбэл үгийн дунд гийгүүлэгчийн өмнө орох дэгийн хэлбэр бол гидс шүд байдэ гэдгийг мэдэж байгаа. Үнийг бас баттгаж сайн тогтоож яваарай. Магад ла бэ а магадла ва олон түмэн үннийг магадлав. За гэрийнхаа даалгаврыг тулгаж харсан бол одоо өнөөдөр баттгал цөөн өгүүлбэр бичиж үзье. За энэ өгүүлбэрийг бичихин өмнө энэ өгүүлбэрээ би шинэ нүсгээ өөрөөр хэлбэл ортон цагийн монгол хэлний дуудлагаар та бүхэнд хилээд бичүүлчихье. Та бүхэн хурдхан бичээд аваарай. Ерэн бид энэ хичээл заах явцд бол самбарт кирилл үсгээр бичих юм уу, ярих зүйлийг аль болохоор багасгаж та бүхэн самбарт бичиж байх хугацааг хард дуурах цагийг жаахан гаргахыг бодож байна. Тийм учраас хурдан бичиж явахыг хүсье. За өнөөдрийн бичих өгүүлбэрүүд манай нэгдлийн мал хит хитэн түм бэлээ. Манай нэгдлийн мал хит хитэн түм бэлээ. За хоёр дахь өгүүлбэр нь тал нутагт тэмээ олон. Тал нутагт тэмээ олон. Тэмээний төлийг ботго гинэ. Тэмээний төлийг ботго гинэ. За гурав дахь өгүүлбэр нь бат тогтох хүний нэр байна. Бат тогтох тоо бодов. Бат тогтох тоо бодов. Бат тогтох тоо бодов. За дараагийн өгүүлбэр нь бидний нөхөд тамих үл татна. Бидний нөхөд тамих үл татна. За дараагийн өгүүлбэр нь та бүхэн тамих бүү тат. Та бүхэн тамих бүү тат. За эцсийн өгүүлбэр тамхины утаа муухай. Тамхины утаа муухай. За та бүхэн шинэ үсгээр бичээд авчихлаа. Одоо үүнийг кирилл үсгээр бичээд авчихлаа. Одоо үүнийг монгол бичгээр яаж бичихийг самбарт бий бичин дагаад дуурайгаад бичээрэй. За манай гэдгийг
бичиж сурсан Ману гэдэг. Үүний өмнөх хичээлүүдээр олонтаа тохиолдсон Ману. Ни. Гэ. Ду. Ил. Ману нигэ дүл. Үн. Ману нэгдэл үн. Манай нэгдлийн. Мал. Мал гэдгийг бас бичиж чадна. Энэ амархан үг байл бас өмнөх хичээлүүдээр олонтаа тохиолдсон. Хэ. Ду. Хэдүү. Хэд гэдгийг монгол бичгээр хэдүү гэж бичдэг байна. Хэдүү. Хэдүү хэдэн. Хэдүн. Ту им э түмэ хитүү хитүн түмэ би ил э билээ. За энэ хоёр цэг бол артын цагийн Кирилл бичгийн бол цэгтэй дүүн, нэг цэг нь бол таслалтай дүүдгийг та бүхэн ажигласан баха. За энэ өгүүлбэр унши. Ман о ни ке э ни ке дэ у ни ке ду ил ни гу дүл ни ке дүл гэж бичээд нэг дил гэж дуудана. Үн. Тэгэхээр манай нэгдэл үн, манай нэгдлийн мал хэдүү. Хэдүү хэд гэдгийг хэдүү гэж үчнэ. Хэдүү хэдүн түмэ. Түм гэдгийг эмин ардаа ээтэ түмэ. Би ил э билээ. Манай нэгдлийн мал хит хитэн түм билээ гэсэн өгүүлбэр боллоо. За дараагийн өгүүлбэр. Тал. Тал гэдгийг элэн нарда аата орхиц аата талаа гэж бичээд тал гэж дуудана. Ну ту эрүүгийн гэ үгийн төгсгөлд орсон. За энийхээ цэг тавьчихъя. Ингээд ну ну ту гэ нутг. За нутаг гэдэг үгэнд одоо нохоршихын тийм ялгалын дагуур залах ёстой. Нохоршихын тийм ялгалын дагуур гээгээр төгссөн үгэнд туу гэсэн хэлбэрийг залганаа. Нутаг туу. За энд бол анхаарахад бид өмнөх харьяалахын тийм ялгалын энэ хоёр дагуурыг заахтаа хэлж байсан. Мөн заахын тийм ялгалын дагуурч ялгаагүй. Монгол бичигт тийм ялгалын бүх нөхцөлийг өмнөх үгээс нь салангад бичдэгэ гэж. Мөн ялгалгүй өх орчгын тийм ялгалын нөхцөлийг салангад бичнэ. Гэхдээ өх орчгын тийм ялгалын нөхцөл бол хэд хэдэн зүйл байна. Ихэвчлэн нутаг хур гэж бичих ёстой. Гэвч бид ир үсэг үзээгүй учраас энэ туу гэдэг хэлбэрийг хэрэглэлээ. Туу гэдэг маань яахан хожим ухны хэлбэр байгаа юм. Нутаг туу.
me, que, teme, que, o, la, in. За олон гэдэг үгэд олонтаа бичсэн. За хоёр дахь хөгөлбөр тал. Тал гэдэг үгийг ардаа шинж кирилл бичигт бичдгээс энэ ил нь бол ардаа аата байдаг юм байна. Аа нь орхис аата байдаг гэдгийг тогтоох хэрэгтэй. Ер нь бол үгийг үгийн үндсийг бол бичиж сурсан үгээ чэйжлээд л явах ёстой. Тал ну ту гэ нутг. Энэ маань эрүүгийн гэ гэдгийг тав хүн мэддэж байгаа үү? Дэвсгэрэлд орсон эрүүгийн гэ нутг. Ту. Тэ у нутг ту. Нутагт гэсэн үг. Тэ эм э тэмэ гэ э тэмэ гэ гэж тэмэ гэ гэвэл тэмэ гэдгийг тэмэ гэ гэж бичнэ. Урт э гişгийг болон э гэ э энэ гурван үсгийн нийлэмжээр тэмдэглэж байгааг мэддэж байгаа баха. Олон тал нутагт тал нутагт тэмээ олон тэ мэ Тэмэгэн у тэмэгэн у тэмэни төө ил төл ик тэмэни төлик тэмэни төлик Батуку ке гинэ яа жахан утгалчлаа. Гин. За энэ хөтөлбөрөө уншъя. Тэ мэ гэ э тэмэгэ ин ин тэмэгэн у тэмэгэн у тэмэни төл энэ заахын тийм ялгал байна. Төлик тэмэни төлик бо ту тэ у боту гу ботгу ботг гэдгийг монгол бичгээр боту гу гэж бичдэг байна. Ботго гэ э гэ ин э гинэ тэмэний төлийг ботго гин гэсэн өгүүлбэр боллоо. За дараагийн өгүүлбэр ба ту то에르긴게 톡타호 바토 톡타 호 바톡톡 그득 군이 내려와 바톡톡 토 토가 토가 그 똑똑 토
बो तू वा पत्तक तक थो पतो लाइनिक इखनेसन हरी बे आ बा थे ओ बतो बत बत वकीम बतिक बतो जो चिकन बतो थो इरुंगे थक थे आ थकता खो बत थक तो खो थो के आ थो का पोतो वा बत थक तो खो थो पोतो За тэгэхээр энэнийг бас тогтоох хэрэгтэй. Тоо гаа гэж үчээд үнийг тоо гэж дуудах ёстой гэдгийг мэдээж яв. Тоо гаа. За самбарт эцснийгаа эхнээс нь эцэнтэйгээ тулгаад нэг удаа хамт унший. За энэ гэрийн даалгаврыг бол мэдж байгаа олон түмэн үннийг магадлав. За ман о нигэ дүлэ үн ману нигдлийн мал хэдү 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 ин хэдүн хит хитэн гэдгийг хидүү хитүн гэж бичдэг. Манай нэгдлийн мал хит хитэн ту эм э түмэ түм би лэ. За энэ өгүүлбэр бүхэлдээ бол манай нэгдлийн мал хит хитэн түм билэ гэсэн өгүүлбэр байна. За дараагийн өгүүлбэр Т А Л А тал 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 нутаг гэдгийн тал тал ну ту гэ нутаг ту тал нутаг ту Т мэ гэ тэмэгэ тэмэгэ гэж тэмэ гэдгийг тэмэгэ гэж үчин олон Энэ үгэлбэр яг орчин цагийн дуудлагаар дуудвал тал нутагт тэмэ олон тэмэ гэн у тэмэ гэ ин тэмэгэ ну тэмэни төл ийг тэмэни төлийг ботуку ботуку ботго гэдгийг ботуу гэж үчнэ. Ботго гинэ. Тэмэний төлийг ботго гин. Энэ бол гэ э ин э. Кирилл бичгтэй адилхан байна. Гин гэж. Кирилл бичгээр мөн гин гэж бичсэн шүү дээ. Гин гэдэгтэй ялгаагүй байна. Гин. За энэ хүний нэр баттогтох гэдэг хүний нэрийг бату хо эрүгинге ток те а токта хо бату ток та хо бат токтох хо то гэдгийг то га гэж үчнэ бат токтох то боду ва бодов гэдгийг бас боду ва гэж үчнэ гэдэг мэдэх хэрэгтэй өөрөөр хэлбэл бодох гэдэг үйл үгийн үндсэл бол боду гэдэг юм а гэдгийг бол тогтоож авах хэрэгтэй Энэ үйл үгийн үндэс бол дараа нь ямар ч дагуур нөхцөл залгалаа гэсэн тэр бодуу хэвээрээ л байна. Өөрөөр хэлэх юм бол бодлого гэхэд бодлогаа л гэж үчин байна. Бодуу гэвэл бодууваа, бодох гэвэл бодууху. Энэ бодуу гэсэн үндэс бол ховирхгүй. Тийм учраас энэ үгийн үндсийг сайн чэжлэх юм бол зөв бичиж зөв уншиж чадна гэдгийг анхаарах хэрэгтэй. За та бүхэн бичиж авсан, дэвтэртээ бичиж авсныгаа энэ самбарт үтсэн тэгээ ахиж сайн тулгаад магадлал жав.
эхэнд дэвтэрт нь бичүүлсэн өгүүлбэрээс цөөн өгүүлбэр үлдлээ. Одоо тэр өгүүлбэрүүдийн монгол бичгээр яаж бичихийг үздэсгээе. Хамт үздэсгээе. Бидний гэж бичих ёстой. Би, дэ, э, бидэн, ү. Но, ху, дэ. Бидний нөхөд. Бидний нөхөд. Та, ма, хи. Та, ма, хи. Тамих гэдгийг та, ма, хи гэж бичнэ. Тамих. У. Лу. Бидний нөхөд тамих үл гэдгийг үл эс гэдгийн үлийг үлүү гэж бичдэг гэдгийг бас тогтоож аваарай. Бидний нөхөд тамих үл татна. Та та на татна. За энэ өгүүлбэр хараарай. Би, э, э, бидэн, ү. Бидэн, ү. Бидний. Нө. Эндээс дээш нө. Нө. Ху, нөхү. Энэ залдуурын дор бол гидис сүүл байна. Энэ гидис сүүл бол үгийн адагт орсон дэвсгэр дээ. Өөрөөр хэлбэл үгийн адагт орсон ардаа ихшгүй орсон дээгийн хэлбэр бол ийм байдэ гэж бид өмнөх хичээлд үздсэн. Дээ. Тэгэхээр нө ху дээ. Энэ гидис энэ зүйл бол нийлээд л энэ бол дэвсгэр дээ гэдгийг тогтоож аваарай. Бидний нөхөдөө та ма м а та ма хэ и тамих хи. Тамих гэдгийг та ма хи гэж бичнэ. За энд бас нэг зүйлийг анхаарч аваарай. Энэ бол эм үгний үгийн хээгийн хэлбэр байгаа. Эм үгийн хээгийн хэлбэр байгаа. Ир үгэнд и ихшгийн өмнө хээгээ тохиолдвол энэ эм үгийн хэлбэр байдэ гэдгийг тогтоож аваарай. Өөрөөр хэлбэл энэ и-гийн өмнө тагнайсан и-г үлэгч гэж хэлдэг. Одоо хэлний нэр томьёогоор бол тэгэхээр ир үгэнд бол богино и-гийн өмнө эм үгний үгийн хээгийн хэлбэр байд орох ёстой гэдгийг чийдэлж явах хэрэгтэй. Та, ма, хи, у, лү. Улү. Үл эс гэдэг үгүйсгэх сул үг. Үл гэдэг үгүйсгэх сул үгийг монгол бичигт у, лү гэж бичнэ. Улү. Үл та та те а тата ин а татна. Бидний нөхөд тамих үл татна гэсэн гүйлбэр боллоо. Та бүхэн те а та бу ху хэ у бу ху ин бүхэн та бүхэн та ма хи та бүхэн тамих
Бүү гэдгийг энд үгийн шилб хийлгүй бичдэг. Үгийн шилб хийдгүй. Тамих бүү тат. За дараагийн нүгэлбэрийг унши. Тэ а та. Та бүү энэ бол бүү гэсэн үг байна. Энэс дэш. Залтуураас дэш бүү ху ин бүү хүн. Та бүхэн тэ а та им а тама хэ и тами хэ. Та ма хи. Яг монгол бичгээр нь бичнийг үгчлэн дуудвал та ма хи. Орчин цагийн дуудлагаар тамих. Та бүхэн тамих бүү. Бүү гэдэгт энд үгийн шилбийг бол хийдгвэ гэж хэллээ. Үүнийг бол сайн тогтоож аваарай. Бүү гэдэг энэ үйл гэдэгтэй ялгаагүй үгүйсгэх сул өг шүү дээ. Үгүйсгэх сул өг. Энэ үгүйсгэх сул өгийн бүүг энд үгийн шилбийг бол хийдгвэ. Та, тэ, а, та, та. Тат гэдгийг та, та гэж бичнэ. Яагаад вэ? Энэ тэ бол дэвсгэрлгүй гийгүүлэгч. Өөрөөр хэлбэл монгол бичигт тэ гийгүүлэгч үгийн хаанч орсон ямагт ардаа ихшигтэй бичигдэнэ гэж өмнөх хичээлд бид заасан. За дараагийн өгүүлбэр. Та ма хин у. Тамхины. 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 У. Ту. Га. Ута гэдгийг у ту га. Ма ку хагийн гурван шүд и. За ингээд ма бол ку бол ха и. Тамхины ута муха. За энэ та ма хин у тамхины у те у уту га. Уту га. Ута гэдгийг у туга. Ма ку энэ ха гурван үгийн донд орсон гурван шүд бол ха тэгээд и. Ма ку ха. Тамхины ута муха гэсэн үгэлбэр боллоо. За энд энэ ута гэдэг те төстөө хэдэн үгийг бас мэдэж авах хэрэгтэй. Ута гэдэг бол у ху ха. Энэ бол орчин цагийн хэлэнд бол ута. Ута. Ута үнэрийн ута. Ингэж бичвэл дээгийн ард нь аата. Ингэж бичвэл эн у та га. Энэ бол ута дараа гэдгийн ута. Ута. За зарим хүмүүс эхлэн сурч байгаа хүмүүс энэ хоёр ута утуга утага гэдэг энэ хоёр хэлбэрийн аль алийн утга гэдэг үгийг бичгтээ ингэж бичих гээд байдаг. А гэтэл монгол бичгт бол утга гэдэг үгийг учир утга гэдгийн утга учир гэдгийн утгыг бол утха гэж бичдэг. Түүнийг бас тогтоож аваарай.
ингэж үчдэг. За үнийг задлаад харвал уу байна. Энд үгийн дунд орсон дэвсгэр дээ байна. Тэгээд хаа байна. Уу байна. Дээ байна. Хээ байна. Аа байна. За тэгэхээр ут хаа гэж үчдэг энэ хэлбэр бол орчин цагийн монгол хэлний утга гэсэн үгэ гэдгийг сайн тогтоож яваарай. За түүнээс гадна дүрсээр ялгаж бичдэг үгнүүдийг бид хичээл болгондоор нэг хоёрыг бичүүлж байгаа. Бас хоёр үгийг өнөөдрийн хичээлд тогтоож яв. За энэ хоёр үгийг бичиж яваарай. Хөдлөх. Хөдлөх. А нөгөөх нь хөтлөх. За кирилл үсгээр хажуудна адуул хөт хөт дэлэ ху энэн хө ту элэ ху. За энэ үг нь бол шинэ үчих юм болоо хөтлөх. Энэ бол хөтлөх хөтлөх хөтлөх. Энд бол зөвхөн энэ шүд гид саярын ялгуур байгаа. Зүгээр дүрсийн хувьд бол. За бичснийга энэ самбарт бичсэнтэйгээ ахиж сайн тулгад нягтлж яв. За одоо гэрийнхээ даалгаврыг өгье. Гэрийн даалгавартаа хоёр зүүр үг монгол бичгээр бичиж ирээ. Би хэрэг бичгээр галиглан бичье.
За үүн энэ хоёр эвлэвлэ бүтүү муй хоблавал гутуу муй үг давтавал улик ном давтавал билик гэсэн энэ хоёр зөрөгийг бичиж ирээрээ Монгол үгт. Одоо ортон цагийн дуудлагаар дуудвал эвлэвл бүтэн ховлвол гутн үг давтвал улик ном давтвал билик гэсэн үг. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг дуусч байна. Ядцгур дагвар нөхцөл гурвыг ягштал нягтлан тогтоогоорой. Зүг тогтолтой зөв бичгийн зүг чиг нь тэр юм шүү.